Ямар ч ална гэж байхгүй, захирлаа. Тийм лээ. За, энэ тэгээ одоо яг хэд хоногт бэлэн болох юм? Оо, энэ бол бүгдийг тооцоолсон, хоног өдөр судраа бол ингээл нэг 7 хоногийн дотор ерөөсөө болоо. 7 хоног тэгэл болоо. Гоё байгаа сте, захирлаа. Алж байгаа үстэй, захирлаа. Мм. Үгүй. Захирлаа, уучлаарай. Та одоо энэ дээр ингээд гарын үсгээ зураал, тэгэл бүх юм асуудалгүй. Тэгэл болчихж байгаа. Одоо ингээд төсөв батлагдлаа, шууд ажилдаа орох юм биш үү, тэ? Тэгэл болоо, асуудал байхгүй. Бид хоёр чинь энэ дээр бүр нарийн туршлагатай хүмүүс байхгүй, тэ. Одоо ингээд гараал хийчих штэ. Яаж? Боллоо, тэ. Оо за. За, баярлалаа, захирлаа. За. Яриа захирлаа. Харин шажигнаж нөө асуудал байхгүй. Залуусууд нэр аргагүй шүү дээ, бид нэрээс. Яг хийх нэ яана нэр. One week later. Аа тий, одоо гарын үсэг зураад хавсаргаад явуулчихвал тэгээ болох юм биш үү, тэ? За. За, баярлалаа. За. Йой! Юу хийж байгаа юм бэ? Йой. Сайн байна уу, захирлаа? Сайн байна уу? Сүнс өдөр шиг. Үгүй, та хоёр 7 хоногийн өмнө алны хэднийг гарын үсэг яасан бэ? Харин тийм ээ, жоохон хугацаа алдчихлаа. Үгүй, харин тийм хугацаа алдчихлаа шүү дээ одоо. Харин одоо харин алах гал ирлээ. Ёстой уучлаарай, захирлаа. Бид хоёрын буруу. Харин жоохон асуудалтай байсан юм. Алах гээд байна. Одоо асуудал байхгүй. Одоо шууд гаргаал жинхнээсээ 7 хоног юу авах вэ? Дорхон. За. Тэгээ одоо гэрс наадах хий. 7 хоног алдчихлаа шүү дээ. Йоо. За. За. За, яриа захирлаа. За. Асуудалгүй, захирлаа. Одоо л яг алах нь дээ. One week later. Орох уу, захирлаа? Орооч. Ор гинэ. Сайн. Хүсээ чи сайн байна уу гэж. Сайн байна, захирлаа. За, яасан? Энэ ажил мажил чи ерөөсөө урагшаа явахгүй шүү дээ. Та хоёр алан тална гэж хэлснээс чи бас 14 хоног өнгөрлөө. Энэ ажил чи явахгүй нь ойлгож байна уу? Би тэр шоуны чи павильон руу орсон энэ хоёр л байлаа, ойлгож байна уу? Энэ хоёроос өөр юу ч байхгүй. Ширхэг хадаа ч нэмэгдээгүй байна, ойлгож байна уу? Юу яасан? Аймар том асуудал гарсан. Нүү яач ч хил хаагдаад хамаг хадаас манд бүр тасарч олддоггүй. Чи яг худлаа яриад байгаа чи. Энэ хараа аймар балиар худалч явахгүй юм. Юунд хэлээд байгаа юм? Чи чи өөрөө хэлээч дээ чи. Хэлээч дээ, юу юм хэлээч. Харин бид хоёр нэг хэд хоног хордлогонд ороод. Хордлогоо. Оо, хордлогонд орсон юм. Тэгэхээр тэгээ хийлж баяр л та хоёр чи хаашаа юм. Тэгээ яасан юм? Эм тариа уусан юм уу? Харин дусал мусал хийлгэж арай гэж гайг боллоо. Үгүй, тэг яасан юуны хордлогонд орсон юм? Яасан юм? Сожуны хордлого. Аа?